Менежерийн дүрэм: Нэгт, авсан юмаа буцааж тавина. Хоёрт, тогтмол таавчиг өмснө. Гуравт, хэт удаан ууц үзэхгүй. Дөрөвт, төг үзсэн бол уучлал гуйна. Тавт, баярласнаа илэрхийлнэ. Аа зүйтэй. За. Наад чи алаг нүдэ. Таас надад зааж өгсөн. За дүүг нь бичлэг хийж байгаа шүү. Хөөе наа чи тарихгүй цааталт нь зайтай тарь. За. За хөрс ихцлээрэ. Ургамлаа ихц ихцхэн байлгараа миний охин. За хөрсийн сайн давтаршуул. Үндс нь хөндөөс уул өгч шүү. За ойр орчим ургамлынхаа ойр орчимд сайн дардаа. За одоо наа чи нэгийг суулгаад за ариуна энд суулгах шүү одоо. Энд энд суулгаарай. Одоо. За саран цэцгээ тараарай. Нүхөө эхлээд ухна. Яагаад? Яагаад гэвэл цэцэг нь өгцөн. За, за одоо цэцгээ суулгаарай. Энэ цэцгнийхээ нэрийг мэдэх лүү миний охин? Юу цэцэг нь мэдгүй. Харин тэрний нэрийг мэдэх. Тэр алагнууд. Наа наад цэцгийг чинь петуния гэдэг цэцэг байхгүй юу? Хараа энэ шиг цэцгэлнэ гэсэн үг. Энэ хоёр охин. Энэ шиг энэ цэцэг гардаг. Энэ петуния гэдэг юм. Тийм петуния гэдэг. Харин энийг алаг Алагнууд яагаад алагнууд гэж нэрсэн юм бол? Энэ яг алаг нүдээс харагддаг. Янз бүрийн Өнгөтэй. юу вэ? Янз бүрийн дэлбэт. Дэлбэн үү? Дэлбэн янз бүр өнгөтэй юм уу? Навчин янз бүр өнгөтэй юм уу? Яагаад гэвэл өнгө нь өөр өөр шүү дээ. Харилцан яг л алаг өнгөтэй байгаа учраас алаг нүд юм шүү дээ. Тэгээ нүд нь хаанаа юм бол нүд гэсэн юм шүү дээ. Нүд гэж яа. Аа, голын тэр шал шармын нүд гэж байгаа юм болов уу? За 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 за. Хараа энэний энэ цацраг нь аныгийнхаа нүд рүү хардаа. Аныгийн нүдээ харуул. Нүдний гол дээр ингээд ийм цацраг тойрс яг энэ шиг энэ зурааснууд байгаас энэ гүндүүд нь шар ингээд томоор. Тийм байгаас бор дээр нь ингээд тал тал тас тийшгээ нар шиг цацарсан. Тийм хараа энэ цэцгэн дээр байгаа байхгүй. Тал тал тийшээ нарлуу нар шиг цацарсан. Ийм байгаа болохоор энийг нүд шиг хэлбэртэй, нүд шиг бүтцтэй гэдэг байгаа байхгүй. Тэгээ энийг алаг гэдэг нь болохоор навчных нь өнгийг хэлж байгаа, нүдний гэдгээр болохоор энэ зураасуудыг хэлж байгаа. Тэгээд алаг нүдэн болж байгаа.